хөтөлбөр үргэлжилж байна. За нэр дэвшигч ухнаагийн хүрэлцөх Баянхонгор аймгийн иргэд сонгогчдтой уулзсан байна. За Баянхонгор аймгийг хөгжүүлэх эдийн засгийг тэргүүлэх гурван салбарын нэг нь уул уурхай юм а. За уул уурхай салбарыг хариуцлагажуулж байгаль орчны нөхөн сэргэлтэнд цаашид анхаарч байгалийн баялагын өрөгөөжөөс ар түмэн үр ашиг хүртдэг байх асуудлыг баянхонгорчууд хүндэж байна юм а. Хөрсөн доорх харин баялаг нөөцтэй Баянхонгор аймаг геологчдын сонирхлыг татсан бүс нутаг. Энэ хэрээрээ орон нутгийн хөгжилд уул уурхай салбар дэмжлэг болж ирснийг нутгийнхан ярьж байна. Цаашдаа хариуцлагатай уул уурхай хөгжүүлж, орж ирэх орлогоос нь сум орон нутгийн хөгжлийг дэмжсэн хөрөнгө оруулалтад илүүтэй зарцуулах хэрэгтэйг нутгийн иргэд хэлж байна. Томох ордуудыг одоо Монголынхаа тэр үндэсний эрх хэчигт нийцүүлэн эдийн засгийн эргэлтэнд оруулаад бид нэ цаашаа явах хэрэг гэж миний хувьд найдаж итгэж бид энэ хөрөлсөх иргэл хэрхэлж болохт нь одоо дэмжиж байгаагаа бас илэрхийлж байна. Хариуцлагатай уулархайг цааш нь үргэлжлүүлж анхны сэргээлт болон нутаг орондоо тодорхой одоо үр өгөөж өгөхийн үүрэг хэмжээтэй байх энэ ажлыг цааш нь үргэлжлүүлж хийж чадах болов уу гэдэг ийм үндсээр бол би дэмжиж чинь. Мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрчимжүүлэн хөгжүүлэх, уламжлалт мал аж ахуйтай гослуулах энэ чиглэлээр маш дөрвтэй зорилт төвшүүлсэн байна. Өөрөөр хэлэх юм бол хуучин одоо үндэсний мал аж ахуйн гаралтай төхөвүүдийн үндэсний үйлдвэрүүдийг сэргийн хөгжүүлэхэд маш их анхаарал хандуулж байгаад их баярлаж явдаг. Миний хамгийн их санаа зовж явдаг зүйл бол цөлжилт. Хөрслөх нэр дэвшигчийн мөрөн хөтөлбөрт ногоон байгууламж байгуулсан мод тарьсан аж ахуй нэгч иргэнд урамшуулал олгоно гэсэн мөрөн хөтөлбөр үнэхээр таалагдсан. Энэ бол үнэхээр байх ёстой. Ер нь бол биелэх боломжтой мөрийн хөтөлбөр санагдсан. Тэгэд миний хувьд бол хөрсөх нэр дэвшигчийг дэмжиж байгаа. Тэгээд залуучуудаа иргэдтэй уриалахад мөрийн хөтөлбөртэй сайн танилцаад зөв сонголт хийгээрэй гэж хэлэх байна. Гурван нэр дэвшигчийн гурван хөнгийн харьцуулж харж үзсэн. Эдгээр нэр дэвшигчээс хамаагүй давуу тал өндөртэй улс их орондоо юм хийж бүтээж чадах уу гэсэн хүнийг би дэмжиж байна. Энэ бол мэдээж ухнаагийн хөрсөхийг би дэмжиж байгаа. Монгол Ардын намаас нэр дэвшигчээ сонголт оролцож байгаа хүнийг дэмжиж байна. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч ухнаагийн хөрсөх мөрийн хөтөлбөртөө байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчмын дагуу уул уурхайгаас олох өгөөжийг баялагийн болон хуримтлалын нэгдсэн сангаар дамжуулан иргэн бүртээх шударга хүртээг бодлогыг тууштай хэрэгжүүлнэ гэж тоссон. Уул уурхай өгөөж боловсрол, нийгмийн хамгаалал, эрүүл мэндийн төрийн үйлчлэгийг сайжруулснаар иргэд баялагтай эзэн байх тэгш хүртэх боломж ингэж бүртнэ гэсэн үг. Та салхитын ордны хэсгийг хүртлээ. Эрдэнэ төлөвлөрийн цэсмэл үдэний хэсгийг хүртэж байна. Сая одоо бид нар оюу толгоогоос сэчгээ хүртсэн төр зохицуулт их хэвээр. Төр зохицуулт их юм дэгцээ өмч хөрөнгө ард түмнээ хамгаалах хэвээр. Өмчөө манах хэвээр байна. Энэ манаачийн үргэлт хөр одоо сайн хүртэх хэвээр. Энэ бол одоо ард түмэнд маань тусдын болж ийнэ гэж ойлгож байгаа. Дундардаг баялаг байхад бас ундардаг баялаг байдаг. Тэр дундардаг баялаг бол байгалийн баялаг. Ундардаг баялаг нь бол бидний оюун санаа. Хөтэйчгүй газар дараа л ингээд маш олон баялаг байна. Ард түмэн байл. Үүнийгээ бид нар хөгжүүлэх ёстой. Хөгжүүлэх ёстой. Ухнаагийн өрсөх бол эв нэгдлийг дэдэлж эрх ашийн ирэмби гацгүй олны тус нийцүүлж ямагт олон түмнийхээ талд байж чаддаг гэн. Хотын Монгол хөдөөгийн Монгол гэж нэг улсын дотор хоёр өөр өргийн шил соёл хөгжил байж тарахгүй. Ийм учраас улсын хурлаас батлсан Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг хуулиар Баянхонгор аймаг бол хотоолж өгчнө. Нутагтаа, аймагтаа, сумдаа сайхан амьдрах нөхцөл бүрдэнэ. Энийг сэргэн мандлагч байгаа мэт. Баялагтай эзэн Монгол байх мөрийн хөтөлбөр хэрэгжих эрхцээ үндэс тавигдаад эхэлсэн. Баялагын сангийн тухайн хуулийн төслийг боловсруулах ажлын хэсэг эхлүүлдэг байгаа юм. Байгалийн баялагчийн иргэн бүрт хүрэх ёстой юм бол энэ ямар үнээр яаж борлуулаад хаагур борлуулаад байна гэдэг чинь иргэн хүн харах мэдэх ёстой. Тийм учраас энэ борлуулалт дээр бид нэс эрс байлгийн биржийн тухайн хуулийг оруулж ирж байгаа. За борлуулалт хөрөнгө мөнгө ороод ирлээ тийм ээ. Тэрийг яаж хуваарлах юм бэ? Нөгөө хүмүүсийн ярдгаар хитгэн гэрүүл угаагаад авах юм уу? Эсвэл энэ чинь иргэн бүрт хүртээмжтэй байх юм уу? Энэ дэр нь үндэсний баялагын сангийн тухайн хуулийг бас одоо манай яамн дээр энэ дээр ажиллаж байна. За нэр дэвшигч хөрсөх ерөнхий сайд байхдаа байгаль орчныг хохирсон 900 гаруй лицензийг цуцалсан. Нийтдээ 7.2 сая га талбай малын бэлчээртэй иргэн ирсэн гэсэн үг. Уул уурхайн хариуцлагагүй олборлолтоос болж эвдэрч сүйтсэн байгаль орчны сэргийг энэ ажлаа Баянхонгор аймагт ч үргэлжлүүлэхийг нэр дэвшигчээс иргэд хүслээ. Өнөөдөр байдлаар Баянхонгор аймагт ашиглалтын 89 байгуулын 40 гаруй тусгай зөвшөөрөл олгогджээ. Хууль бус ашигт малтмал олборлолтоос үүдэлтэй 357 га талбай эвдрэлд өртөөд байгааг нутгийн хэн хэлж байна. Хариуцлагатай эзэнтэй уул уурхай хөгжүүлж үр ашгаа Монголын ард түмэнд шударга хүртээдэг байх бодлогыг тууштай үргэлжлүүлнэ гэдгээч нэр дэвшигч Баянхонгорын сонгогчдод хэлж байна.